хаанхи золон гэр бүл хүүхд залуучуудын газартай хамтран хөргөж үе энэ удаагийн дугаар Хинтэй аймгийн Борондор сумаас та бүхэндээ хүрэхэд бэлэн басан байна. 2018 оны гэр бүлийг дэмжих жил болгон зарласан. За энэ хүү гэр бүлийг дэмжих жилийн хүрээнд гэр бүл хүүхд залуучуудын газар болон Хинтэй аймгийн засаг дарганы тамгийн газар Хэрлэн сум хамтран маш олон арга хэмжээндээ гэр бүл рүү чиглэсэн олон сургалт сурталчилгаануудыг зохион байгуулан ажилласан. За үүний үр дүнгээр 9 одоо шилдэг гэр бүлүүдийг тодруулсан байгаа. Яг одоо Борондор суманд мань хүрэлцэн ирсэн гол шалтгаан нь юу вэ гэхээр Хинтэй аймгийн 9 шилдэг гэр бүлийн нэгэн нэмнээ залах хорт зуршилгүй гэр бүлээр шалгарсан нэргүй ахынхаа гэр бүлтэй нас танилцгаж мөн орчинтой нь мөн танилцгаж мөн энэ хүний бас амжилт мөн яаж одоо онж те их амжилтыг одоо өөртөө бас бий болгосон талаар түүхээс нь бас хуваалцахаар нэвтрүүлгийн хамт олон маань энэ хүү зарин ирээд байна. Ингээ бүгдээрээ нэргүй ахынхаа гэр бүлийн хинтэн танилцгаая. Та бидний харж байгаа энэ хүн бол Дэрмийн нэргүй 1966 онд Сүхбаатар аймгийн бүрэн цогц сумын нэгдсэн эмнэлгийн төв дасагт айлын 7-р хүүхэд болон мэндэлжээ. Тэрээр эхнэр дүүрэн цэцэгтэй 1989 онд ханилан сууж 3 хүүхэд төрүүлэн 30 гаруй жилийн нүрийг хамтдаа үзээд байна. Энэ хугацаанд түүний амьдрал дардан байгаагүй тэрээр энэ хүү ярьж байсан юм а. Намайг дэрмийн нэр өгдөг бэ. 9 айлын 7-р хүүхэд бол төрсэн. Сүхбаатар аймгийн бүрэн цогц төрсөн бүрэн цогтой байхаа гэж байсан. 1979 онд бүрэн цогтын гэнэт болтын орхон хаагтад бүрэн цогтын айлуудыг уулуур тэр үед автуу гэлаг уулуурхаа яам гэж байсан. Тэрний шийдвэрээ нааша нүүлгсэн айлуудын одоо ер нь чирүүл тугч юм шиг цогсч байгаа нааша нүүлгэж. 80 оноос эхэлж нүүлээд 1983 онд аав ээжтэй орондох тавьчихсан. 9 дугаар нь 1985 онд орондоо 10 жилийн үндсэн төгсөлт болж төгссөн. 39-өөр төгсөж 1985 онд гадаад тэндээ завчаал нь жоохон хөөх яаста тэмс юм гадаад явна гэж ярилж байсан. Тэгээ зэрэг зарлалтаа хийлээд 85 онд зэрэгтэй явсан. 1985-аас 88 он 3 жил зэрэг авсан. Гэр бүлийн хүмүүстэй 1989 онд гэр бүл болцоод одоо 2 охин нэг хүүтэй 4-5 хүүхэдтэй. 1989 онд гэр бүл болохдоо аав ээж маань нэмэлгийн юунд нэг орон найр хийчихсэн. Тухайн цаг үед зэрэгс очихсан. Сайхан залуунаас юм явж аваад нэг бас тухайн цаг үед бол айхгүй амсгад дээл яваад ирсэн. Үлдээл өөр нэг амсгад дээл шиг айлгандаа уулгаад ирсэн. Айлгандаа уулгаад ирэн хэцүүл амьдралтаа олж ирсэн. Эхнэр маань Сүхбаатар аймгийн Алзан сум яваа бол Сүхбаатар аймгийн Алзан сумын шарууд гэдэг газар. Сүхбаатар аймгийн бүрэн цогтын уурхай хаагдсан дарвид Тус сумын уурхайчид Борондор суманд ирж сууршин Борондорын уулын баяжуулах үйлдвэрт ажиллаж амьдарч байгаагийн нэг нь Нэргүй юм. Нэргүйн дүүрэн цэцэгтэй ханилын сух хугацаанд 1994 оноос эхэлж арх гих хар дарсыг амлалж эхэлснээс хойш түүний амьдрал нэг хэсэгтэй оронгороо эргэсэн гэдэг. Гэрээр гийгүүлэн инээх хүүхдийн инээд архичдын хашгирах чимээгээр солигдож нүдэнд нь гэр бүл биш архил харагдах болсон талаар бидэнд нуулгүй ярьж байсан юм а. Аа хэцүү байлаа яг тэ. Тухайн цаг үед л би одоо яваад тэ. Тэр үед бид нэр амьдрал шийдэж тэ. Миний амьдрах юу вэ? Айлхандаа болгоцсон 7 он мэтүүлээд. Аа явж исэн үе. Одооныхтай харьцуулах юм бол хэцүү хөвцөө юм байл. Манай чинь ингээл үдээ энэ өрөөч дүүрэн аригчд тэ. Гэтэе юм гэдэг бас уулдсан. Бөөлцсөн аригчийн үүтэ готлох үсттэй хооронд ороод унтчихсан. Тийм л байдаг байсан юм. Тэгэл юм ажил нэг хийдэг нэгтээ хийгээд ирээд буугаад л харагдлаа. Тэгэл юм манай чи харагч хүмүүс уулддаг байсан дөө. Өмсөж байгаа хөлтөө ч хуцсгүй. Би юуг нь хотын нэг юм хэлэхдээ нууд байх үедэл би дааж ирнэ гэж боддөл байсан. Хүмүүстэй айлах байхгүй шүү дээ. Одоо тавуулаж саруулаад байсан. Уулаа амндаа нэг унтдаг байгаа байлгач л юм. Ингээл
Тэрнийг тойроод ирэнгүүт л нөгөөдөө залгичаалх цаадын даман байгаад. Төвөнд ихэл аль хугасаараа дуугардсан зөвлөлтөөр нөгөө үнийг их харуугаар маяж нэг зан аа шийдэл хүүхдөд маа чаньмаа жирэн. Тэгээд гэрүүлийн дэг нөгөө долоо ураас бол байхгүй болчихсон. Бүгдд маш нэг айс ийцсэн. Ер нь тэр үсэй цаанд би олсон л та айлсаа. Тухайн цаг үеийн юм. Тэгээ танаг дижээ юм л гэж том ер нь үсэй. Алт маань юу болж байгаа ийж байгаа бол мэдтгүй л ирсэн. Тэгээ би чи ер нь тооцох тэр 10 жил арга утсан билээ шүү. Би чи 1988 онд орон дөрөнд 7 настай. Энэ их том хотын гал голомтнд л анх очи нэг оксид агсна. Тонхлон үйлсээр засуучин гар ажилласан. Тэгээ тэрнээс хойш л орон осуудтай нэлж ийн 7 настай зөвхөл суудлыг ажилласан дөө. Манайхаас 90 онд ч нэг осууд хойнос өгч ийн 7 настай застдаг байсан. Сөүлтэй засуурын нэгдлээс өгсөн бол осууд явс. Яг вич нэг айрхнаас 2002 онд ирсэн сарсан юм аа цуугаад тэгэл цуухны бүсэлсээр гарын өстэй чинхэн манай ант ал өөртөө хийдэг за бүгд яг тэр үдэрчсэн байсан аа тий за ер нь бол яг манай нэргүйгийн гэр бол манай уулын мэжлэх үйлдвэрийн одоо юу гэдэг та ванс гэж яддаг хууч нараа тий одоо бол хоол бэлтгэлийн системтэй ажилладаг байсан замдэчэр хоол бэлтэн дээр уурхаачдын хүн төлсөөр ажиллаж игээд гараад ирсэн дээр халуун хоолоор цаг тухайд намтай хоолоор үйлчлэнэд бас нэлээд тийм боёнтой сайхан ажил. Энэ удаа ажил бас нэлээд олон жил гэж хад ажиж бас сайнэр ярьж төрсөдөж бас тухайн салбарынхаа шагнал урагшуулга бодож авч ирсэн гэдгийг сонсч байсан. За мөн одоо хөөс манац ихэд сайхан одоо болтлосоо цахилгаан гэнэлж байгаа ажиллаж байлаа. Тэ. Тэгээ одоо бас нэг сайн ажилтай бас нэлээ. Аавыгаас дуурайс юм уу хөөсэн. За тэгээ сая л өөрсдөө юм шижиж очиод ингээд барилтын уурхаар бас мөн цахилгаан гэнэлж байгаа шилжиж ингээд ажиллаж байгаа. Тэр би бас энэ ингээд хөө нэгэ дөрөнд ингээд энэ уурхаад ажиллаж байна гэдэг маань тухайн хүний бас үр бүтээл тэг хүмүүжлэн үр хөвтөлтөнд дамжиж ингээд үлдэтэж явж байгаа юм байна гэж ингэж ярьдаг. Би Сүхбаатар аймгийн Алтан сумын сумд төрсэн. Шарах гэдэг газар төрсөн. Манай аав зомцлын гэдэг. Би айлын дөрөв дэх хүн болж төрсөн. Эхээс долоолаа. Тэгээд ээж маань цэвэлмаа гэдэг. Тэгээд одоо өдөр сумын гэдэг. Сүхбаатар аймгийн Алтан сум гэдэг. Тэгээд хоёлаа танилцсан. Аа, бидээс 1989 онд танилцчихсан. Тэгээд 1990 онд танилцсан. Миний нөхөр ах танилцсан. Харь их болсон. Аюу хэцүү байдаг байсан. Тэгээд ажилч яваад ирэхэд бас зэрэг хагуулсан. Бахан хүмүүс суулаад гэр дотор дөрөв хүмүүстэй суудаг байсан. Аюу хэцүү байдаг байсан. Тэгээд тэр үед л аюу хэцүү байдаг байсан. Ажлаас ирэхэд бахан хүмүүс цуглаацаад архтаа сажиг би тэгээд орж ирээд уурлаад тэр хүмүүс уурлаад гардаг байсан. Тэгэл наа цай хууж аваад заримдаа ирэн заримдаа ирэхгүй тэгээ таа нэг мэддэхгүй тэгээд явтаарсан. Тэгээс үлдээ би аав чийрэг хаахын сквадранд хадсан очоод аавч дээр бас байдаг байсан. Тэр хооронд ажил төрлөө яваад явдаг байсан. Тэгээд яах арх таар суугаад тэгээд байх хэцүү үйдээс. Би Скватра алдсан сандах манай хүн би дорн жоолаа. Тэгээд натр уцаар ирсэн. Тэгээд дорн жоол хэцрэг очичих гэдэг юм. Тэгээд дорн жоол уцаар хайр. Яг тэгээд хайр эмчилгээ мэдлүү хэлчихсэн. Аринаас хатчихсан. Тэгээд ярьдаг байсан. Тэгээд ирээд тэгээд явцгаа аринаас гаад тэгээд гэр бүл сайхан болсон. Тэгээд юм юм юу ах гоор л оролцохгүй. Унаад тийм судлаахгүй сал өөр амцсан. Тэр үед чи аюу хэцүү байсан шүү дээ. Нэг чинь айхугаа явж ахчихсан. Бид чи хоолтой, хоолгүй. Тэгээд захин тавар толгой төрөөгөө вах шампуу жолтдохгүй байсан байхгүй. Тэгээд сахам маавын шампуу хамгийн гоё. Сүйд дээрээ тэгээд унаад тасгүй.
зээл мэл хийж тэгж авдаг гэсэн. Аюу хэцүүсөө. Одоо л энэ орноос хаа сайхан байна уу? Тэр үл сайхан байна. Ажилтны ажил төрөлтэй, хоёулаа одоо энэ ажил хийж байна. Бармдро уул өлтөр ганц нэг он тус ажиллаж байсан 92 онд батчихсан. Тэгээд одоо би 1914 онд бас эхлээд одоо ганц нэг уурхаа өлтөрөд тагаач 14 онд тагаач хийсэн. Одоо хүртэл хийж байна. Та 6 жил хийж байна уу? Амьдрал сайхан байна. Тийм. Айхуу өөдөөсөө бодвол надад сайхан болчиход байна. Ганцхан түүнд биш түүний үр хөөхөд хани жилд нь хүртэл хэцүү байсны эцэст хэсэг хугацаанд салж нутг руугаа буцаж явж байсан түүнд аригчтай суур найз нөхөд үлдээгүй гэдэг арих амьдралын тайсан гэж. Аав ээжээс үлдээсэн хэдэн толгой мал гэртээ зарж борлуулах юу л байна? Түүнийгээ хүртэл архинд зөргүүлж зарж байсан удаатай. Нэг эргээд харахад тэрээр маш олон зүйлийг балгуусны төлөө өгснөн ухаарч өөртөө амлалт өгч архинаас гарахаар шийдэж амлалтандаа хүрснээр 2002 оноос хойш одоо хүртэл арх гих гашуун дарсыг огт хамсаагүй байна. Тэгээ ч нэг архид ч бас нэг хүмүүс архиг нэг цан сувсдаг дийлдэг гэж ярьдаг. Ягсаа энэ архинд дийлдэг яваадддаг байхгүй. Тэр л миний амьдралд бол яах аргагүй байсан. Ийлэглээд л архиг амс дийлж лээ гэж бодож байсан. Тэр нь архинд дотчлаар гэсэн үг юм аа. Найл одоо зонгоогоо ч хараач нэг айл готончал нэг айл хүн явж гэнэ үгүй. Алны хүнгээ дэлгүүр хөшөөнө орж яхам л амдаж аваад л танихгүйчсэн таньдаг юм шиг болж байгаа л архи авахсан батал тэрнээс нь уухыг л бодно. Уухтаа ахиу хоохыг бодно. Нэг хүн уухгүй гэж яхад нөгөөх нь би уучих би уучих гэж амж та ундахтай хэрэг. Тийм л архи төрөөс айлын дунд хөвчин гэдэг ч нөө би махад бүхэл оюухан сэтгэхгүй ч нөө архин тавсчихсан архиад бодно өөр юм бодохгүй. Архиад нэг уухан сэгсэн бодол байдаг. Тэрс тэр эхнэр хүүхд хуцтай байна уу хоолтой байна уу хоолгүй байна уу гэдэг л хэрэг бол ботхог. Зүгээр харамаа утсан тийм л аяльтай өвчин. Тэгж явж яваад архинд явж яваад нэг одоо энд байдаг юм аа манай энд байдаг нэг залуу хэлтэй багт нь оронготой дагуулж гараад архицсан ч авга намаг загнажсэн. Тэг загнахаас ч өөрөөр арахгүй л өөртөө зүгээр байсан өхлөн гарын гараа гэж яваад дагуулж гараад. Тэгэхэд архинда толгоо мэдвэл өрөндөө өрөж өтөндөө зулгалах таарна гэж намайг загинчсэн үгүй тэр бүгд. Тэгээ одоо бодох юм сүлд надаас уучлалсан л архин сахсны дараа би тухайн цаг үед уур үдлэж чамаг тэгчихэж үлээ гэв. Тэгээд ер нь бол арих учраас тах чи яаж уух вэ? За хинтэй чамаагүй гоо нэг тэр дөө өөрөөсөө өөрөөх нь хүүхдтэй адилхан жоцоо байна уу? Тэр л хамаа. Дууж илэвэл болов. Тэгж явж явж 2002 онд Дорон тамгийн Аац усаадад энэ малжин совгийн телевизэр гарах юм аа Өрөд Баатар гээд Яндэж Өрөд Баатар гээд тэр агууны лекцэнд 6 дугаар бүлэг болж сооч ирсэн юм аа. Сонгохтой гэсэн нөө энэ ч айлхуу жавж аваад дутгал болоод дөнгө таамартаа авчаад очиад би амралтаа авахт энэ батл зөв онцлогч батл зөв гээд дулаан станцын дарга байсан. Одоо энэ хотод зөвлөг инженер хийгээд Монгол хандсан өөдөгт ажилт юм бил. Та очонгоо яагаад гэсэн чинь би ажил тасалчих жоо ярих уу. Утгад болж байна. Тэгээ хэл амд ороод. Төнгөд очонгоо та би орж байгаа байхгүй оронгоо та. Яагаад чи би ингэж хэлсэн? Дараа би амралтаа авъя. Ер нь би архинс гамгаас өндөрт амралтаа авах энэ доронд явна. Доронд тий төрсөвч мөн байдаг. Тэг судлаа хийж байгаа байхгүй юу? Судлаа хийж байгаа амралтаа авчонгоо та нөгөө амгт авч хотод очиад найзтай архитект юу аа дорч явсан мөнгө ч өгч болоо уцч ирээд тэгээ уцч эндээс нэг амгтнаас мөнгө амгт авсан юм аа яваад яг хотод очисон чи манай их чин охин таарад тэдний төчөө шууд дорнт руу унаа цолгож өгч яваалаа тэгээд их чид ичлсэн чи аа суу гэдэг тэгээд ч үнц их би өмөрнө би устай айлах аргууд би уух үедээ л зүг чамаа аа цо энэ суралтын совгол энэ тэтгэлгүй. Тэр нэр юунд суралтын совгаад очлоо. Үтсэн чинь эхтэн эмхтэн нийлсэн 10 хэдэн хүн сууж байна.
Таарад нга суусан чил амгөөч ингээд нам ороод ярилцаад тийм байсан юм байсан гэдээ яриад тахлаа. Би ч тийм ч өөр би энийг бодвол их хамаагүй дээр байсан юм гэж зүг бодоод байгаа хгүй. Тэгээд энэ сорлтон цагаан 3 хоноод ер нь ярьж гэлсэн. Тэгээд ярилцаж ингээд хүн хамаг ингээд юм ингээ уудлаад хүндлээ тайлхсаач. Айл хуу ихсэн сэтгэн олдоо олцсаар байгаа. Тэр үедээ би чи 21 хоног нийтдээ 21 хоног сорлтонд яваад 17 хоног гэдэг чинь сар гарын дорнтод байж аад ирсэн. Тэгээд ирээд ер нь сой гэсэн санаа бол байж лээсэн. Тэгэл дэссэн ламжийн бат иргэд нэг залуу байдг юм надтай зөвжилсэн. Тэр энэ төл намайг ер нь хамт олон мэл намайг их тийм цаа ах түнзлмаач их тиймсэн. Тэгж авч байгаа 2002 онд энэ засаг дарга байсан инжилмаа гэд тэр үнэ тэр үн дэмжиад энэ дор аагийн даг цохон болж 2004 он цохон болсон. Тэгэл ихний 6 сард нууцхан санагддаг лээс явандаа гээд олон дундаа яриад ингээд ороод ингээд яриад ажил нууц өөрөө чөлөөгөө ойлгохлоо аянд ингээд л одоо чи 2016 жил болж байна гэсэн сар. Гарахтаа яг өөрөө 506-нд өөрөө төсөө өдрөө ирэхэн сахж байсан мэлээ зөөм бодгод. Тэгээд айлх уусан үедээ л янзтай шүү дээ. Ингээд л ингээд хараал юм. Энэ хаа нэг юу энэ юм дээр л айлхын төгчих юм юу байна уу гэж яддаг л хэлсэн. Би үйл басан. Би энэ айрхан тус нэлээ юм өгчээсөө. Аа гэж өнөг хэдэн мал үлдээчээсөө. Хүүд маа нэг өнөө залж гсэн. Тэр нь ер нь их залуухан хүн байсан юм. Чонго тамхлаад айрхнаас өгччихэл хэлсэн. Авгаа хүүхдэн сухад алзан явчихсан үе байсан. Тэр үйл үнд юм болохгүй л айрхан дөгчээсэн юм. Тэгээ одоо ингээд нэг харамсах юм байдгий. Залуучууд их айрх байгаа. Дээр нь энэ нэг тэр нь бүх суугаар телевизээр нэг шараа ариг тэдэг апл нэг нь зүнгүй юм уу? Ингээд зүгт энийг бол би хамгийн муу гэж боддгийн. Тэгж явсараа би өөрөө ингээд пэ боосаар ингээд боож ингээд айрхан дурсан болохоор эхэлт нь айрхны эхэл пэ юм уу гэж боддгийн. Би найрчаагүй явжсэн тэр юмд бол би өөрөөгөө л боруутдгийг тэгээ бусдаг бол боруутдгийг. Айрх уусан аргийн үүр хүүхдээ ямар байдаг мэд үүр хүүхд бол дуугаа ураждаг. Тэгэл дандаа энэ чинь бухимд л сайн сайхан дээр инээд инээд ирэх юм бол энэ их хоор байдаг байсан шүү дээ. Тэгээд нэг гэр оромжтой тэгээд нэг юм. Тэгээд альбоо тоохтой гараг дэндүүл байсан. Тэгээд найрханас гарч утсаар угаалт гарсан. Ер нь ааг зөвхөн боромжтой ааг зөвхөн болж байгаа. Төмөр Батрын үржигээ залуу явж ирсэн одоо барилтаа ухаад ирдэг сайхан явж байгаа. Лавсан нэг юм бат болгоод байна. Батангаа наран батгаа сайхан явж байна. Тэдний ярилдагч хүн өөрөө хүн дээр хамгийн гол өсөлтөгч нь хүн юм. Өөрөө ялж ирсэн цагт л юм бүхнийг ялах юм байна. Тэвээд таа их гой захин боглож явуулдаг л одоо дэлхийн зөв олон улсын байгууллагатай хамтарч ажиллах гал байруулна гэдэг. Бодол юмсч авах санаа. Чараар л явж илээ. Заштен энэ сургуульд би л энэ сургуульд энэ орон нутгийн одоо мэдрэл сургууль төвдөнд төвдөнд явж сан эсвэл юм жирийн хийд үсэнтэй нуурхан бол. Тэр хүмүүс чи ер нь хуу өнөө үед ингээл бодоод байгаа. Энэ айлын давсан үйл хэцүү их өөрөө хамгийн амжилттай л. Нямдэрч өөрөө татар сурултан дэлгэлжсэн. Айлхан сөрөгө татчих авч чадахгүй хоёрхан зам байдаг. Нэг нь шоронд орох, нэг нь шоронд дулдах зам байдаг гэдэг чинь. Тэр үгэнд бол одоо наад их бодогддог ш. Заримдаа ингээл ажил дээр энд ингээл байж ах гэдэг юм уу. Гэр орондоо ингээд байж ах чил. Тэгээ айлх юм уу гэж тэр айлханд дурддаг байсан бол тэгээ өөрөө гоос өхнээ. Тэгээ одоо бол айл болохоор нэг үүр үг тахал дээр энэ гэж боддог. Нэг сайхан нөгөө гэр орондоо сайхан уур амьсгалтай нэг бага гараал бай гэж утдаг юм дөө. Төвний энэ их өөрчлөлтөд ганцхан дуунд урам зориг итгэл найдварыг авчраад зогсохгүй. Хамаатан задан үр хүүхэд үнгийн залуустай хамгийн том сургамж болохоос гадна өөрийнхөө амьдарч буй нутгийн залуустай таа нар над шиг алдаж болохгүй шүү гэсэн мессежийг өөрийн үр хүүхэд цэцэгшг сайхан залуустай захиас болгон түгээсээр явна. Манайх их өөрчлөлт нь одоо
эргүүх бол манай аавын төр сайхан байгаа. Тэгээд би ч гар багасаа цуг амьдарч исэн гэрээр нь орж гарч исэн манайх их ойрхон байд гэсэн. Тэгээд ер нь эцэг хүүнийхээ хувьд ер нь нэлээ хариуцлагатай юм шиг үзтдэг. Миний хувьд бол их бахархууштай зүйл л дээ. Ах маань өртнөөс уудаг байсан. Уугаад нэлээ гэр бүлд их асуудалтай байсан. Тэгээд нэлээ олон жилийн өмнөөс эрх тарс гэдэг зүйлээс холгосон. Өөрийгөө засаад одоо ингээд яг хүн болгонд ингээд харахад үлгэрч шин явж чадж байгаа хүн гэж би бол дотор утдаг. Тэгээд бас бахархах зүйл төрдөг. Энэ хүн шиг байх хэсэн гэж хичээж явдаг. Бас айл болох чадхаараа энэ хүн үлгэр зөөрөлийг аваад явж байгаа. Тэр би ч одоо би чинь 3-4 ингээд хөвгдөж байсан. Байсан юм аа. Тэгээд л аав тэгээд айлгуугаар ингээд тэгээд нэг хэсэг нь сайн болсоо тэгээд явж явцгаа тэгээд нэг өдөр л өөр айлнаас гар ингээд тэгээд одоо дорн тото манай аавын их чинь одоо гоор хүн байдаг ч тийм их чургаа явсаа. Их дээр очиад айлнаас гар ингээд нэг хэсэг алга болсоо тэгээд чинь нэг жоохон мэс тэг чтэй бол манай дүү ч бас нэг жоохон тэгээд гурлаа гэхдээ үлдээл тэгээд аавч байгаад 2 сар ба 3 сар гэхдээ явцгаад ирсэн. Тэгэл тэгэл аав гайлнаас гарч ирэл тэгээд энэ шиш нь хогтай хогоо одоо нэг 10 жил болж байгаа маа. Яг аавыгаа яг ингээд алтайгаа цаад эргэж ирэхэд яг ямар сэтгэл байна. Оо тэгээд ихтэй бол бас л хойл өсөлтэй арих хөхгүй тэгээд өөр орны уурайс шат өөрчлөж чам жарих хөхгүй тэгээд байдагчтэй. Амаггүй өөрчлөж чам. Ингээд ярих хөхгүй бол сохтоо орж ирэн тэгээд бас мохол өсөлтэй байна. Тэгэхээр манай үйлс одоо тэгээ таавтай цугажчихээс уусууд юм дээ. Зарим нэг нь одоо аль бохоос байсан, зарим нэг нь тэгээд одоо дуусах уу. Одоо нэг тарих гэдэг юм чинь нэг төрлөөд байхгүй болох юм манай үйлс дээ. За би чинь 2011 онд чинь торонтой галхгүй цэргаал болчихгээд 12 талагтаад тэгээд би энэ уулын ажилгуулт одоо уулын гүнд тэгээд талд ургаад ажиллаж байгаа. Тэгээд тэндээсээ гараад тэгээд бас надад ажилгүй нэг хэсэг явж байгаа. Тэгээд саяхан бас АВС тендер готел дулааны станцд ажилд ороод тэг чинь 3 сар л одоо нэг хойш ил ургаа борин цэгтүүд аянут хийж байгаа би. Одоо ороод нэг удааг нэг үлч байгаа. Тэг аянут цагаараа төгсөл гэж одоо 8-9-д болж байна да. Оронтөр сумын иргэдийн ихэнх хүмүүсийг ажлын байр амьдрал ахуйгаар хангаж байдаг. 45 жилийн түүхтэй Боронтөр сумын уулын баяжуулах Боронтөр үйлдвэр нь 1500 гаруй үндсэн ажилтнтайгаар үйл ажиллагаагаа өдгөө амжилттай явуулж байна. Тус уурхайн дулааны цехийн үйлсэл хөгжил хүнд хэцүү үед ажиллаж байсан Ахмад ажилтны нэг нь Нэрвгий юм. Ажиллах хугацаанд уулын баяжуулах үйлдвэрд 20-с 30 сая төгрөгийн эдийн засгийн үр ашгийг авчирч, технологийн найдвартай ажиллагааг сайжруулан, шинжилтэд холбоотой засварын ажлуудыг гүйцэтгэн ажилласан талаар тус үйлдвэрийн удирдлагуудын төлөөллөлүүд хэлж байсан юм а. За, бидний чиг өнөөдөр дулааны станц, ер нь Боронтөр уулын баяжуулах үйлдвэр 85 оноо гашаа. Тэр үед баяжиж хэлсэн шүү дээ. Ашигтанд орж ирсэн үйлдвэр. Тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо энэ чинь 45 жилийн хугацаа Монгол Улсын хийлээ. Тэрний хугацаа бидний чиг баг үндэс салбар дээр бол ажиллаж исэн мэрэгжлийн чадварлаг ажилчид бол одоо туршлагатай ажилчид маш олон төрсэн байна. Тэр гэсэн манай дулааны станц дотор бол одоо бас нэлийн олон ажилчид байна. За үүний нэг нь бол мэдээж манай дэрмийн мэргүү. Анх одоо 1988 онд эхлээд манай дулааны станц засварчгаар олж ажилласан. За 88-аас 2009 онд ажилласан байдаг. Засварчгаар. Засварч болон бригадын дарга. За энэ хугацаанд анаа он ямар нэгэн шалгуудаа шагнаж байсан бэ гэж бас тодорч яригч байна. Энд өгөөд холдааны яамын хөдөлгөөн тухай шагнаж байсан. За мөн Монгол Улс Сэтгүүлийн компани тэргүүний ажилтан удаалаар шагнаж байсан 2009. За 2007 онд бичсэн яамын хөдөлгөөн тухай. За мөн элчин машины тэргүүний ажилтаар 2011 онд гэж цол тэмдэг хүртэж байсан юм одоо чөлөө уушд авч байсан төрийн зүгээсхтэй. За манай хүн тохоо ямар ажил хийдэг гэсэн бэ гэхэд засварчин байсан. Засварчин гэдэг нь одоо улааны станцын бүх зүг томлоод тусах тоноглуудыг бол олчсон засдаг ажил бэлддэг юм уусаа нарийн үйлчлэг юм. За тухайн хүний энэ ажил хугацаанд мэдээж дагаж сурсан бас маш олон том хүмүүс байгаа. За ажилласаа ихээс гадна одоо залуу хүмүүсийг бас нэлээд татгаж сургадаг юм.
За өөрийн хайрцсан засрын байгаатай хамт бол дулаан станцын хамгийн одоо хүндрэлтэй зүйлүүдийн засрын ажлыг гүйцэтгэсэн тохиолдол байга. Жишээлбэл ялангуяа нэгдүгээр зохиог усан алдаатын горь шилжүүлэх энэ одоо ажил дээр 2004 онд төлөв төлөвжөөс ажиллаж байсан. За 2005 онд үндэсний халуусны бойлер, дулааны хийн дулааны ашиглан хэрэгжлийн халуус бэлтгэл шин технологи хэрэгжүүл энэ дээр бас том төлөвжөөс ажиллаж байгаа ажил дээр ажиллаж байсан байдаг. Замун одоо усан алдаатын зохиогээр бол бид нараас уул шиг мал галын хөдлийн засрын ажил дээр мөн бас энэ байгаад төлөвжөөс ажиллаж байсан, сайжиж байсан юм. За манай нэр бүмэн бол Сүхбаатар аймгийн бүрэн цогцны хүн. Тэгээд 66 оны хүн байдгийн. За тэр үеийн бас анх залуу байсан бах хоёр бас жоохон гашуу юм амсдаг байсан тохиол байдаг. Тэгээд энийг бол өөрөө бол одоо би дайчлал өөрөө бол хийсэн. Энэ одоо байдлын тухайн одоо сэтгэл ажиллаж байгаа ажил бас нэгэн сайн юм сурамж өөрөд амьдралын бас юм соломж чадчих. Хүн алдаж онд яд болно. Тэрийг өөрөө одоо хүсээд сэтгэлээ бие татсаж чаддаг юм бол ямар ч хорц зэрэгчлээс болоо амьдрах боломжтой юм аа гэдгийг бас харуул чадсан. За мэдээж хувийн хувьд бол өөрөө бас хэдийн дөлгөө хүн. Хүнд их одоо нийлэмжтэй. Тэгээ хүнийг бол аль хот тусах гэмиг юм чиглэлтэй. Та үед энэ хааж байгаа газар бол Нормандийн дулааны станц анх би энд 1988 онд орж 20 хэдэн жил ажилласан. Энэ их агуу хамт олны дунд ажиллаж байхдаа ажиллаж байсандаа би их бахархт явдгийн. Яагадгүй энэ маань миний хоёр дахь гэр буюу миний гол амьдралд юм гол толгор болж байгаа хамт олон байгаамаа. Цааш явсан гэж толгор болж явна гэж боддог. Би энд ажилласан хугацаанд бол 20 хэдэн жил ажиллахдаа бол бас нэлээд хэдэн жил төрүүлсэн байгаа. Одоо л яг одоо бол дулааны станцанд ажиллаж байгаа Дуусрын гэж байна миний шав. Батууйг гэж байна хоёулаа. Зурдуур өндөр зэрэгтэй ингэж тон өхөөрмж ёо. 100-аас 100-аар ажиллаж байгаа юм залуучууд байгаа. Ингээ залуучуудтай бол ялгахаар бас ажиллаж явах хугацаанд цааш нэг сар өдөр дөрөлд үзүүлсэн гэж бодож явдаг. Миний хамт олон бол агаа хамт олон арахгүй нэг 100-аа галтай сэтгэлдээ галтай ийм л агаа хамт олон байдаг юм да. Тэр гарын ажилчтай одоо галдуу залуучууд ажилладаг ийм хамт олон байгаамаа. Би хамт олондоо их баярлж явдгийн. Миний өдөс өглөө явна энэ хамт олонны маань маш тосож боддог. За та бидний энэ харж байгаа энэ үйлдэл бол горон дөр уулын барьжлах үйлдвэрийн төв байлын юм байгаа. Би энэ одоогоор гэрэт харуул хийдэг. Манай баруунд чивэрх том уурхай шүү дээ. Аргагүй 1500 гарын ажилчтай аргагүй том уурхай. Хэвээр энэ дөр нөгөө уурхай гэдэг бол жинхэнэ ирүүний хийдэг ажиллаа гэж аа маань бас уурхай хүмүүс ээлдэг байсан. Тэгэл аргагүй л үйл дэмцээ уурхайчд бол энэ орондын уурхайд байдаг бөгөөд жинхэнэ чадварлаг ажилчд бол энд байдаг. Монголын чадварлаг уурхайчд энд байж гэж боддог. Аа тэгээд одоогоор би яг энэ аргачаа энэ төв хорстол харуул хийдэг. А ингээд ер нь залуучуудаа ойлгохтой ер нь арх гэдэг зүйлээс хол яваарул гэж. Архгүй бол амьдрал сайхан байдаг юм аа. Гүнж утгасан үе хүнд тохиолдох байх. Гэхдээ тэрийг архаг тайлна гэж үзэж байгаа байж болно гэсэн үүнийг л ер нь залуучуудаа хэлий. Ингээд одоо энд дэч надаас ярилцлага авсан тав хүн доо бол танаа байгууллага хамт олон жаргал ингээд ирээд ингээд өсөө ёо. Та бүхэн над маш их уран байв. Наад бол манай гэр бүл маш их уран байрлаж явдагт нэг баярлж байна. За манай гэр бүлийг энэ сайхан шагналлынд тодорхойсон маш их баярлж байна. Тэгээд дэмжижад нэх баярлж байна. Манай өр хүүхдүүд л одоо том охин маань өсч хийж байгаа. Энд манай дунд дараагийн хүү болохоор бор өндрийн уулын ажиллах үйлдвэр энэ байргалд гэдэг газар агнуурч хийж байгаа. Тэгээд баг охин маань Сүхбаатар аймгийн төвшин ширээд сууж байгаа. Дахиад явчих гэж угаасаа хамт ажиллаж байгаа. Залуу өргөлдөд та хаашд энэ
муха арх гэдэг зүйлээс хааллахыг уриалж байна. Гэр бүл хөөг залуучуудын хөгжлийн зөөс гэр бүлийг дэмжигчээлээ болгож байна. Жилд зохион байгуулж аймгийн энд 9 жилд гэр шалгаруулсанд үүний нэг нь бол одоо хог цочлого гэр бүлээр одоо манай гэр бүл шалгарсан. Үндэл их аяртай байдаг. Үнд чи бас нэг формаг тийчсэн сурмаг тийчээ гэж үг байдаг. Энэ бол асар их ором дээр нь асар их хариуцлагаг надад өөрөөс юм. Бийлэх маш их аяртай байдаг бас. Их сайхан оромтой байдаг. Аймгийн хэмжээнд тэгээд эн чи бас улсын хэмжээнд гарч байгаа шүү дээ. Намайг нэг энэ сэнгэл авчаад ирээд ажил дээр очиж авахгаад очиж хэдэн залуучууд аврах хэдэн залуучууд надад ирээд баяр хүргэжсэн. Та бол аймгийн хэмжээнд дэш бас улсын хэмжээнд гарч байна шүү дээ гэж баярлаж. Ярил одоо бодоход тийм л байна. Тэгээд аймаг орон нутгийн манд цаахан дэмжиж авах баяртай байдаг юм уу. Тэр үеийн дэмжлэгээр тэнд ажил уусмд оролцлоо гэхээс ганцаараа тэгээд хамт олонтойгоо сэтгээд л ер нь айхтар өөрчлөж явах гох юм уу. Засаг захиргаа аймаг хотмон дэмжиж энэ ажил нь сайхан өөрчлөлмөй шүү дээ. Тэгээд ч дэмжиж байна дөө сайхан дэмжиж. Заастал болно л гэж бодож байгаа. За бид хэдийгээр тухайн үед манай цагийг одоо ажиллахгүй байгаа ч гэсэн тий өөр ажил тангаа шилжсэн боловч бид ямар нэгэн ажил төрөлтэй залуучуудаа ярихдаа за та нарыг манай тэр эргүү ах шиг тий эргүү шиг гэж ажиллаж байгаарэ энэ өнгөж хийсэн шүү. Юмсаа тэр хүний одоо амжилт жишээ байна. Тий одоо дүр дуурайлаа тиймээс та нар энийг нэг харж сурж хадгалчих хэрэгтэй юм аа гэдэг. Одоо манай хамт олонсоо үргэлж одоо эргүү ах. Эргүү ах гэдэг яг хаа хүмүүс бол солгоо нэрүү гэдэг юм ганц зэрэг тий өөрөө эргүү чи хэлдэг юм уу. Тэр энэ санал болно гэж сайхан үлж хаал явдаг. Үргэлж одоо бид бас хэдийгээр хамт ажиллаж гүйсэн бас үргэлж хоорондоо энэтэй бастай юу нэг юм болж явдаг. Энэ чиглэлтэй байна. Аа тий. Тэр талаар бол сонссон. Бүр дууссан. Тэгээд хэвч өөртөө гэр бүлд наадад хэлэхэд жаргал жаргалын дээдэг хүсэе. Хүшээ илүү сайхан урт наслаад удаан жаргаарай л гэж хэлсэн та. Тэгээд одоо манай чинь 2018 онд шилдэг юм эрүүл гэр бүлээр тодорсон надаас баярлалаа гэж хэлье. А одоо энэ арх одоо нэг энэ нэгэнд чи одоо залуучууд төлтгөө одоо хүн залуу төлтгөө одоо архив бол айгүй удаг болсон юм. Одоо тэрнээс олж одоо гэр бүл салтал айгүй болчиход байгаа. Одоо энэ нэгэнд л манай ап бол ийм хорц шүлг юм уу ийм өдөө бол ингээд архинаас гараад ийм гоё Жижигхэн зүйлээс амжилт эхэлдэг гэж түүнд алдсан зүйл олонч хэлээ. Амжилтыг эрэлхийлж алдснаа буцааж олохын тулд хичээж яваа жирийн нэгэн уур хайчин, жирийн нэгэн ахав хүн. Үй үйн залуустан үлгэр дуурайлал болж, ахын сургаалаар зэмлэл хүртээж, аавын сургаалаар урам хайрлан ажиллаж буй, жирийн нэгэн гэр бүлийн өрхийн тэргүүний сургаалын үгээр энэ хүү нэвтрүүлгээн жаргааж байна. Гэр бүл хүүхэд залуучдын газартай хамтран хөргөж буй энэ удаагийн нэвтрүүлгийг энд хүрээд өндөрлж байна. Манай энэ удаагийн маань нэвтрүүлгийн зочноор хорц зуршилгүй гэр бүл оролцсон юм аа. За тэгээд хүн алдаж болно. Алхахыхаа хэрээр хүн бас альва зүйлдер ухамсартай хандаж алдаагаараа мөн амжилтанд хүрч болохыг энэ удаагийнхаа нэвтрүүлгээр залуус та бүхэнд манаас сургамж болсон нэвтрүүлэг хүрсэн байх гэдэгт итгэлтэй байна. Дараа дараагийнхаа нэвтрүүлгээр иргэн уулзлаа. Түр баяртай.